За энэ удаагийн төрийн албаны ерөнхий шалгалтыг 2020 оны 11 дугаар сарын 6, 7, 8-ны өдрүүдэд зохион байгуулагдана. За төрийн албаны ерөнхий шалгалтыг одоо төрийн албаны хуулийн дагуу 30 хоногийн хугацаанд одоо захин бүртгэлийг улс даяар одоо зохион байгуулагдсан. 9 дугаар сарын 14-ний өдрөөс 10 дугаар сарын 14-ний өдөр хүртэл одоо захин бүртгэлийг одоо улсын хэмжээнд одоо явууллаа. За манай аймагт бол шалгалт өгөхөөр 460 хүүхэд одоо залуучууд бүртгүүлсэн байна. За тэгэхээр төрийн албаны ерөнхий шалгалт гэдэг бол одоо энэ шинэ хуулийнхаа дагуу бол 2 дахь удаага зохион байгуулагдаж байгаа ийм шалгалт. Тэгэхээр төрийн албаны одоо ерөнхий шалгалтанд орох иргэд залуучууд маань одоо юуг анхаарах вэ гэдэг тал дээр бас тодорхой одоо мэдээллийг өгье гэж. За ерөнхий шалгалтанд бүртгүүлсэн иргэд баталгаажуулалтын хуудасаа бол хэвлэж авсан байх ёстой. Ингэснээр одоо шалгалтанд орох өдөр цаг минутыг өөрөө одоо мэдэж авна. За цагийн хуваарийн дагуу шалгалтанд одоо оруулна. Нэг удаа өдөрт одоо 5 ээлжээр одоо бид нар 3 хоног зохион байгуулахаар одоо төлөвлөж байна. Тэгэхээр 460 хүүхэд гэдэг бол одоо 30-30-аараа одоо энэ иргэнийхээ танхимд сууж одоо шалгалтаа өгөх ёстой. Тэгээд бид энэ танхимаа бол одоо халдварлуулалт, хамгаалтыг одоо сайжруулж, компьютер техник хэрэгслийг одоо бүрэн бэлдэж, камер одоо хяналт хийх энэ одоо техникийн юмудаа бол одоо бүрэн бэлдлээ гэж хэлхийг хүсэж байна. За төрийн албаны зөвлөлөөс төрийн албаны шалгалтын сорилын одоо цахим ном сорилын одоо номыг одоо хэвлэж гаргасан. Шалгалтад одоо бэлдэж байгаа хүмүүс бол цахимаар болон одоо цаасан хэлбэрээр номоо уншиж шалгалтандаа одоо бэлдэх ийм боломжийг бол бүрдүүлсэн. Тэгэхээр зөвхөн одоо энэ номдоор байгаа одоо тестүүдээс л одоо энэ шалгалтыг бол авч байгаа. Тийм учраас одоо хэн одоо бэлтгэлээ сайн хангасан байна гэдэг бол шалгалтандаа бол амжилттай оролцсон. За манай одоо залуучууд бол урд өмнөх шалгалтуудыг харж яхад Ховд аймаг бол 12%-тэй тэнцсэн шүү дээ. Тэгэхээр шалгалтандаа ирээсээ бэлтгэдэггүй, бэлтгэл муутай одоо шалгалтандаа ороод одоо босгоноогоо давж тэнцдэггүй. Тэгсэн мөртлөө одоо бас аав ээжтэй бусад хүмүүст бол одоо өөр одоо шалтгааныг ярьдаг. Тэгэхээр энэ удаагийн одоо шалгалтанд орох хүмүүс маань энэ одоо цахимаар болон одоо хэвлээд хэвлэмэл болгоод гаргацсан энэ номоо бол нэлээд сайн судалж, сайн уншиж, бэлтгэж ингэж орох юм бол шалгалтанд амжилттай оролдоно гэдгийг одоо зориуд тэмдэглэн хэлхийг бол хүсэж байна. За мөн одоо төрийн албаны зөвлөлөөс сайт төрийн албаны шалгалтанд хамтдаа бэлдээ зис байгаа. Өдөр бүр 25 асуулт бүхий одоо сорилтын тест таглуулж байна. Энэ удаагийн одоо шалгалтын бүх даалгавар бол энэ 20 онд хэвлэгдсэн, энэ цахимаар явж байгаа бүх мэдээллүүдийг одоо бүрэн ашиглах боломж бол энэ шалгалтанд орж байгаа хүмүүст одоо байгаа гэдгийг одоо хэлхийг хүсэж байна. За шалгалтанд орцгоод жишээ нь одоо хууль эрх зүйн одоо мэргэжлийн мэдлэгээс шалгалтанд орцгоод тэнцсэн хүмүүс нь бол одоо 2-3 хоногийн дараагийн шалгалтанд ордог байсан бол энэ ковидтэй холбоотой шууд үргэлжлүүлээд нэг хүүхэд бол нэг одоо орсон хүн бол шалгалтандаа тэнцэх юм бол дараалан 3 шалгалтаа суудалтаараа суужгаад одоо бүгдийг нөх ийм одоо хэлбэрийг сонгож энэ шалгалтыг одоо зохион байгуулж байгаа. Ерөнхий мэдлэгийн шалгалтанд 35 ба түүнээс дээш оноо авсан тохиолдолд дараагийн шалгалтандаа шууд компьютер дээр сууж байгаад ингээ орчих нь 55 асуулттай энэ шалгалт бол 60 минут үргэлжлэнэ. Энэ дотор юу вэ гэхээр одоо төрийн албаны болон төрийн захиргааны үндсэн хууль, бусад хууль тогтоомжийн одоо мэдлэгийг шалгасан ийм одоо үндсэн шалгалт байдаг. За 2 дугаар шалгалт нь бол Монгол хэлний бичгийн одоо чадварыг шалгасан ийм одоо шалгалт байдаг. 30 хүртэл оноогоор одоо үнэлж 20 ба түүнээс дээш оноо авсан иргэн бол одоо 3 дахь шатныхаа шалгалтанд орно гэдгийг одоо хэлхийг хүсэж байна. За ерөнхий мэдлэгийн шалгалт нь бол доорх утга агуулгатай байдаг. Мэдээж төрийн бодлого, төрийн захиргаа, төрийн албаны бусад одоо хууль эрх зүйн одоо мэдлэгийг шалгасан ийм шалгалт мөн одоо Монгол улсын түүх соёл, нийгэм, эдийн засгийн ерөнхий мэдлэгийг одоо шалгасан ийм одоо сорилын тестүүд байдаг.
Тэгэхээр манай одоо энэ шалгалтанд хэн сайн бэлдсэн байна гэдэг нь бол угаасаа одоо энэ шалгалтаар харагддаг. Нэг танхимд ингээ 30 гаруй хүн зэрэг сууж байгаад ингээд шууд одоо цахимаар ингээд авчдаг учраас шалгалтанд бол онц одоо байгалийн одоо аюулт үзэгдэл болоо тог цахилгаан одоо тасрахгүй бол шалгалт бол одоо хэвэн явагдана. Мөн одоо бол бид одоо эндээс ингээд цахимаар хянаад гадна одоо манай тамийн газрын бэлтгүүлд одоо шууд дэлгэцээр одоо шалгалтын одоо үйл ажиллагааг бол иргэд бусад оролцогчд бол хараад хянах ийм одоо боломжийг бас бүрдүүлсэн гэдгийг зориуд хэлхийг хүсэж байна. Тэгэхээр манай энэ шалгалтын одоо танхимууд шалгалтын үйл ажиллагаа бол эндээс ингээд одоо бусад нь иргэд ингээд хянаад байж ах боломжийг бол ингэж бүрдүүлсэн байна. Хоёрдугаар нэг анхааруулж хэлэх зүйл байна. Энэ шалгалтын цаг бол орон нутгийн цагаар явна. Жишээ нь 6, 7, 8-ны 1-р ээлжинд шалгалдаг хүмүүс бол 6 хагас энэ талбай дээр ирсэн байх хэрэгтэй. 7 цагаас эхлэнээс үг. Улаанбаатарын 8 цаг, орон нутгийн цагаар бол 7 цагт эхний ээлжийн шалгалтанд одоо хүүхдүүд орно. Тийм учраас 6 орон нутгийн цагаараа 6 хагас ирээд одоо энд бүртгүүлээд тэгээд одоо шалгалтандаа бол орох танхимд суудлаа эзэлсэн байх хэрэгтэй байхгүй. За шалгалтанд ирэхдээ бол иргэний үнэлэх баталгаажуулалтын хуудсыг бол бидээ авч ирнэ. Мөн мэдээч одоо бал үзэг байх юм байна. За зөвхөн одоо шалгалтанд өөрийнхөө хуваарийн дагуу л орно. За хуваар цагаас одоо 1 минут хоцорсон тохиолдолд бол шалгалтанд орох юм боломжгүй болно гэдгийг зориуд одоо анхааруулan хэлхийг хүсэж байна. Тэгэхээр 30-аас 31 хүнээр орно. Тэгэхээр 1 минут л одоо хоцорсон нөхцөлд бол шалгалтанд орох боломж бүрдэхгүй нэ гэж. Амийн засгийн тамийн газрын одоо энэ иргэний танхим зохион байгуулж байгаа нь бол бид нар шалгалтанд оролцох хүүхдүүдэд айл болох боломж олох ийм одоо аргыг бол одоо сайжруулж манай хурлын их танхимд бол дараагийн ээлжинд орсон хүүхдүүд бол бэлтгэлээ хангаад байж ах энэ одоо нөхцөлийг бол бүрдүүлсэн юм аа. Нөгөө талаас 3 дахь удаагийн ээлжинд орох хүүхдүүд бол 1-р ээлжинд орох одоо хүмүүсийн шалгалтаа хэрхэн өгж байгааг яаж шалгалтыг зохион байгуулж байгааг бол одоо тамийн газрын одоо киоск дэлгэцээр бол ингээ хараад сууж ах ийм одоо давхар боломжуудыг одоо бүгдийг бүрдүүлсэн. Тэгээ хамгийн гол нь бол цагаа барих байгаа. Бидээ иргэнийхээ үнэлгээг мартахгүй одоо баталгаажуулалтынхаа хуудастай сайн гардаг одоо үзэг балтаагаа ингээ цагаа бариад ирж шалгалтанд орцох ёстой гэдгийг дахин одоо хэлхийг хүсэж байна.